Ажилтай, орлоготой, баялаг бүтээлцсэн Монгол улсын бүтээлч иргэн болох бодит мэдээллийг танд хүргэе. Магадлан итгэмжлэгдсэн Баян Чандман Политехник коллеж нь дараах мэргэжлүүдээр элсэлт авч байна. 9-р анги төгсөгчдөөс хөдөө аж ахуй машин механизмын ашиглалт засварчин, автомашины засварчин, барилгын цахилгаанчин, барилгын сантехникч, барилгын засал чимэглэлчин, компьютерийн операторч, ноос ноолуурын борлуулалтын ажилтан, тогооч, гагнуурчин. 12 дугаар анги төгсөгчдөөс тогооч, хүнд машин механизмын операторч, тракторын механик, хүлэмжийн аж ахуйн фермер. Политехник коллеж мэргэжлийн сургалт үйлдвэрлэлийн төвийн төгсөгчдөөс автын техникч, хөдөө аж ахуйн тоног төхөөрөмж, машин механизмын техникч мэргэжлээр дипломын боловсрол олгож байна. Тус сургуульд элсэн суралцсанаар тохилог тухтай оюутны байранд амьдарч үндсэн хичээл сургалтаас гадна сагс, волейбол, теннис, бүхийн бүх төрлийн секц, гар урлал, сэлбэр, зураач зэрэг дугуйланд чөлөөт цагаараа мөн жолооны сургалтанд хамрагдах боломжтой. Хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны харьяа Баян Чандвана Политехник коллеж нь мэргэжилтэй ажилтан бэлтгэх улсын ууган сургууль бөгөөд дотуур байр, сургалт, сурах бичиг, хоолны зардлыг 100% улсын төсвөөс санхүүжүүлдэг. Суралцагчиддаа сар бүр 200 мянган төгрөгийн тэтгэлэг олгоно. Баян Чандман Политехник коллеж нь авто хөдөө аж ахуйн чадамжийн төв болон өргөжснөөс гадна байнгын ажиллагаатай өвөл зуны нарлаг хүлэмж, ноос ноолуур боловсруулах үйлдвэр, автомашины засварын төв, мэргэжил бүрээр иж бүрэн тохижуулсан дадлагын газруудаа сургалтыг чанартай явуулдаг. Алдаж боломгүй алтан боломж, мэргэжил таны амьдралын баталгаа. Харилцах утас 99 55 9 44 89 1 16 61.